Үзэгчтэй шинэ оны мэнд хүргэе. Үйл хөдлөх хөрөнгийн зах зээлийн талаар Bloomberg-ийн тусгай хөтөлбөр эхэлж байна. Орон сууцны ипотекийн зээлийн хөтөлбөр хэрэгжиж эхэлснээс хойш 92.6 мянган өрх 4.2 их найт төгрөгийн зээл авч орон сууцтай болсон байна. Гэтэ 2018 оны төсвийн төсөлд ипотекийн зээл 120 тэрбум төгрөг төсөвлөд байгаа нь бол зээлийн санхүүжилт энэ оноос төдийлөн нэмэгдэхгүйг харуулж байгаамаа. 2018 оны 5 дугаар сарын 1-нд иргэдэд газар өмшүүлэх хуулинд заасан 15 жилийн хугацаа дуусна. Хууль батлагдсанаас хойш нийслэлийн хэмжээнд 188 мянган иргэн 9984 га газрыг өмчилж авчээ. Харин ирж буй 2018 он Азийн барилгын компаниудад бизнесэд хийх боломж олно гэж Bloomberg Intelligence шинжилгээнд онцолж байна. Хонконг, Сингапурт орон сууцны үн өндөр байгаа нь нэмэлт бүтээн байгуулалтад бэлтгэж болоход Хятадд салбарын өсөлтөд улам ширүүсэх төлөвтэй гэж үзсэн байна. Хөтөлбөрийн эхэнд орон сууцны үнийн мэдээлэлээс хүргэе. 2 жил гаруй үргэлжилсэн орон сууцны үнийн бууралт сарч эхэллээ. За 11-р сард бол орон сууцны үнийн ерөнхий индекс бол 101 болж өмнөх оны мууиес тэг зүүнний 24%-аар өссөн. Харин шинэ орон сууцны үнийн хувьд бол 2,201 мянган төгрөг болсон байна. Энэ бол өмнөх сараас 106%-аар өнгөрсөн оны мууиес бол 6.7%-аар тус өссөн дүн байгаа юм. Тэгвэл Сүхбаатар дүүрэгт шинэ орон сууцны үн хамгийн өндөр буюу метр квадрат нь дунджаар 3 сая гарантай байгаа. За харин сонгон хайрхан дүүрэгт хамгийн бага буюу дунджаар 1.6 сая төгрөгийн үнэтэй борлуулагдж байгаамаа. Харин хуучин орон сууцны үн буурсан хэвээр байгаа. За 2 өрөө хуучин орон сууцны үн бол 11-р сарын байдлаар өмнөх сараас 189%-аар өнгөрсөн оны мууиас бол 417%-аар тус буурч дундаж үнэ нь 71 сая 223 мянган төгрөг болсон байна. За урд өмнөх жилүүдэд 40-оос доош метр квадратын орон сууцууд эрэлт ихтэй байсан. За гэвч энэ оны хувьд бол дундаж буюу 40-оос 80 метр квадратын орон сууцууд эрэлт ихтэй байсан гэж тэмхлэг зурж компани зүгээс онцолж байна. Санхүүгийн байгууллагуудыг бүтнээр нь хамруулж иргэдийг оролцуулсан урт хугацааны орон сууцны зээлийн хөтөлбөр хэрэгжиж эхлээд 4 жил гаруй хугацаа өнгөрч байна. За жилийн 8% хүүтэй зээлийн энэ хөтөлбөр хэрэгжиж эхэлснээс хойш бол ямар үр дүнд хүрснийг дараах сурвалжлагаар хүргье. Жилийн 8% хүүтэй орон сууцны ипотекийн зээл хэрэгжсэн 4 жил гаруй хугацаанд 92.6 мянган иргэн хамрагдсан байна. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотод амьдарч буй айл өрхийн 24 орчим хувь нь 4 жилийн хугацаанд нийгмийн хамгийн чухал асуудлаа шийдэж чадсан байна. Анх 2013 оны 6 дугаар сараас хэрэгжиж эхэлсэн бага хүүтэй орон сууцны зээл олголт 2014 оны дунд үе хүртэл оргил зэгтээ хүрч байсан гэхэд болно. Харин 2015 оноос иргэн сарч өнөөдрийг хүртэл зээл олголт буурсаар байгаа. Энэ онд л гэхэд улсын төсөвт 111 тэрбум төгрөгийг төсвөлсөн. Эх оны төсөвт мөн 120 тэрбум төгрөг төсвөлсөн нь ипотекийн зээл олголт төдийлөн нэмэгдэхгүй байгааг харуулж байна. Зээлийн санхүүжилт буурахын хэрээр орон сууцны борлуулалт буурч байна. 2012 онд 19 мянган орон сууц борлуулагдсан бол 2013 онд ипотекийн зээлийн хөтөлбөр хэрэгжиж эхэлснээр 38.3 мянган орон сууц эзнээ олсон. Өөрөөр хэлбэл хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлснээр орон сууцны борлуулалтын 61%-ийг ипотекийн зээлийн санхүүжилтээр худалдсан байна. Гэхдээ орон сууцтай болсон иргэдийн тоо нэмэгдсэн ч өнөө хүртэл нийлүүлэлт эрэлтэд авсаар байгаа юм а. Энэ оны эхний 3 улирлын байдлаар шинэ орон сууцны борлуулалт өнгөрсөн оны муутай харьцуулахад 24.7%-аар буурсан байна. Ипотекийн зээлийн үлдэгдлийн 90% нь 80 м квадрат хүртэл талбай бүхий орон сууц худалдан авсан. Энэ дундаа 40-оос 60 м квадрат талбай бүхий орон сууц давмгаалж байгаа юм а. 9-р сард л гэхэд 808 иргэнд 49.6 тэрбум төгрөгийн ипотекийн зээл шинээр олгосон. Тайлан царын эцэс ипотекийн зээлийн үлдэгдлийн 3.2 их найт төгрөг нь бидний нэрлэж заншснаар жилийн 5 болон 8% хүүтэй зээлийн их усүрээс бүрдүүлээд байна. Харин банкуд өөрийн их усүрээс нийт зээлийн үлдэгдлийг 20%-ийг санхүүжүүлээд байгаа юм. Энэ оноос ипотекийн зээлийн журамд өөрчлөлт оруулж орон сууцны зээлийн санхүүжилтийг ипотекийн зээлээр баталгаажсан бондын эргэн төлөлт хүүгийн төлбөрөөр санхүүжүүлэхээр болсон. Өөрөөр хэлбэл арилжааны банкуд эхлээд өөрийн их үүсвэрээр санхүүжүүлсний дараа Монгол банкнаас нөхөж олгох байдлаар явагдаж байгаа юм. Харин эх оноос олон улсын валютын сантай тохиролцсны дагуу засгийн газарт бүрэн шилжүүлэхээр болсон юм. За мөн энэ ондоо багтааж зээлийн журмыг шинчилж урьдчилгаа 30% багасгаж иргэн ашигтай шинжилсэн журмыг боловсруулж байгаа гэдгийг салбарын сайд мэдээлсэн юм а.
Сүүлийн үед барилгын салбарын тоглогчид том талбайтай орон сууцны борлуулалтыг дэмжих боломжийг эрэлхийлж байгаа. За энэ онд бол зах зээл дээр борлуулагдсан шинэ орон сууцны ердөө 12% бол 80 м2-аас дээш талбайтай орон сууц эзэлж байна. Тэгвэл банкудад 80 м2-аас дээш талбайтай орон сууцанд ипотекийн зээл олохгүй гэсэн босго байдаг. Харин голомт банк метр квадратын үнэ болон талбай хэмжээнээс үл хамааран том талбайтай орон сууцанд туршилтаар зээл олгож байгаа талаараа бол мэдээлсэн. Тэгэд одоогоор Мандала болон хадад вилла хотхнуудын байрыг уг зээлээр олгож байгаа. За 1 жилийн хугацаатай 4% хүүтэй, за 2 жилийн хугацаатай 6%, 3 жилийн хугацаатай 8% хүүтэй зээл олгож байгаа юм байна. Орон сууцны ихэнх хороолол хотхнууд ипотекийн 8% зээлээс гадна бартерлах болон за хувь лизингээр зээл олох нөхцөлийг санал болгож эхэлсэн. За тухайлах юм бол 90 хороолол урьдчилгаа 30% адилууд компани 8% зээлийн нөхцлөөр бол байртай олох боломжийг санал болгож байгаа юм. Мөн Tesla Construction урьдчилгаа 50% төлөөд 20% нь бартер, за үлдсэн хувийг нь бол компани зээлээр авах боломжийг санал болгож байгаа юм байна. Тэгвэл салбарын анхаарал татсан бусад онцлог мэдээллийг анх хоёр томилог өргөнэ. Ирэл компани байшин барих бүх төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх боломжтой байшин үйлдвэрлэх комбинатаа нийлээ. За энэ үйлдвэр нь жилдээ 250-аас 300 мянган метр квадрат ашигтай талбай үйлдвэрлэх хүчин чадалтай. Төслийн санхүүжилтийг харуул 2014 онд Чингис бондоос 14 сая ам долларын зээл авчээ. Энэхүү үйлдвэр нь герман технологиор угсамжлал байшин барих юм. За өдөртөө 12 давхар орон сууцыг босгох хүчин чадалтай. За хамгийн сүүлийн үеийн угсармал барилгын технологи гэдгээрээ онцлог юм а. Үйлдвэр ашиглалтад орсноор 50-аас 60 хүнийг ажлын байраар хангаж байна. Харин цаашид нийтдээ 150 хүн ажлын байраар хангагдах боломжтой юм а. Тэгвэл Монголын хөрөнгөний биржид бүртгэлтэй барилгын салбарын 8 компаниас Ремекон компани арилжааны идэвхээрээ энэ онд тэргүүлээд байна. За энэ оны эхний 3 удирдалд нийтдээ 6.5 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой ажилласан тус компани энэ онд бетон зурмгийн хөндлөнгийн хяналтын үйлчилгээ явуулах эрхтэй итгэмжлэгдсэн лабораторийн эрх авсан байна. За ингэснээр 2018 онд өөрийн болон бусад үйлдвэрүүдэд бетон зурмгийн болон түүхийд материалын сорилт шинжилгээ хийж ажиллахаар зорж байгаа юм а. Юусэхэлж хүүтний эрч чангарах энэ цагт халддаг нанаа цонхны эрэлт нэмэгдэж байгааг Smart App компани мэдээллээ. Орос улбаны улсаас импортлдог дулаан хадгалах, дулаан ялгаруулах зориулалттай нанаа цонх 1 м квадрат нь 490 мянган төгрөгийн үнэтэй байна. За энэ өнгөрсөн 5 дугаар сараас Монголд нэвтрүүлсэн шинэ технологи. Одоогийн байдлаар 2 орон сууцны барилгад халддаг нанаа цонх ашиглах захиалгыг бол аваад байна. За олон улсын зах зээл 1 м квадрат нь 260 ам долларын үнэтэй байгааг Румыны Marmoklas компани үнийн сандаас харж болохоор байна. Хөдлөх хөрөнгөний салбарын голлох мэдээллийг зөвхөн Монгол хэдийгүй дэлхийд даяарх 120 улсаас 2600 гаруй шинжээчийн бэлтгэн ирүүлснээр Bloomberg 5 хүнд хүргэж байна. Мэдээллийг бид үндсэн платформоос гадна Bloomberg TV цагийн маань вебсайт, Bloomberg TV-ийн Twitter болоод Bloomberg TV Mongolia Facebook хаягуудаараа хүргэж байгаа юм а. Нийслэлийн өмчийн харилцааны газрын мэдээлснээр энэ онд нийт 8 үйл хөдлөх хөрөнгийг дуудлагаар худалдаж, за нийт дүн нь бол 5 тэрбум 38 сая төгрөгт бол хүрсэн байна. Эдгээр барилга байгууламжийн 6 нь бол нээлттэй дуудлага худалдаагаар, харин 2 нь иргэний хуулийн 105 дугаар зүйлийн дагуу хувьчлагдсан байна. Түнш өнгөрсөн онд тавуулсан дуудлага худалдааны төлөвлөгөө бүрэн биелээгүй улмаас бол 198.3 сая төгрөгийн орлого төвлөрсөн талаар нийслэлийн өмчийн харилцааны газар мэдээлсэн. Харин ирэх 2018 онд 7 барилгыг хувьчилгаар төлөвлөсөн байна. За үүнээс гадна нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоолоор улсын спорт сургалтын төв нийслэлийн өмчит үйлдвэрийн газрыг нээлттэй дуудлагын худалдаагаар хувьчилгаар шийдвэрлсэн байгаа. За нээлттэй дуудлага худалдааны доод үнэ нь 8 тэрбум 692 сая төгрөг бол тэнцэнгийн хэмжээг 869 сая 200 мянган төгрөг байхаар тогтоожээ. Энэхүү дуудлага худалдаа ирэх 1-р сарын 4-нд болно гэж бол нийслэлийн өмчийн харилцааны газраас мэдээлсэн. За дашим дуудлагад бол 1986 онд байгуулагдаж байсан улсын спорт сургалтын төв жилд 80-аас 120 мянган хүнд үйлчилдэг байна. Олон улсын үйл хөдлөх хөрөнгөний зах зээл дээр тэгвэл Хонконгийн Mount Nicholsонд байрлалтай тансаг зэрэглэлийн орон сууц энэ оны хамгийн өндөр үнэтэй үйл хөдлөх хөрөнгөөр тодорлоо. За уг орон сууц 149 сая ам долларын үнэ хүрч борлуулагдсан байна. Тэгвэл метр квадрат нь 17 мянган ам доллараар үнэлэгдсэн нь бол Хонконгт баян хоосны ялгаа асар их байгаагийн тод илэрэл гэж зарим мэргэжлүүд бол үзэж байна. За учир нь Хонконгт орон сууц иргэдийн худалдан авах чадвараас хэд давсан өндөр үнэтэй байдаг. Тиймээс Хонконгийн дундаж орлоготой иргэн Азийн хамгийн өндөр үнэтэй энэ орон сууцыг худалдан авахын тулд ойролцоогоор 2745 жилийг зарцуулна гэж JP Morgan Chase-ийн шинжээч тооцоолсон байна. Дараагийн хэсэгт бид үйл хөдлөх хөрөнгөний улсын бүртгэлийн талаар оюуны өмч улсын бүртгэлийн газрын хөрөнгөний эрхийн бүртгэлийн газрын дарга Бат Болонтой ярилцах болно. Үйл хөдлөх хөрөнгөний тусгай хөтөлбөр үргэлжилж байна.
Хөдлөх хөрөнгийн зах зээлийн гол хөдөлгөөн үйл явдлыг томилох тусгай хөтөлбөр үргэлжилж байна. Үргэлжлүүлээд газар өмчлөлтэй холбоотой мэдээлэлээс хүрэх гэж байна. 2018 оны 5 дугаар сарын 1-нд иргэдэд газар өмчлүүлэх хуулинд заасан 15 жилийн хугацаа бол дуусгаар байгаа. За 2003 онд хууль батлагдсанаас хойш нийслэлийн хэмжээнд өнөөдрийг хүртэл 188 мянган иргэн бол 9984 га газрыг өмчилж авсан талаар нийслэлийн газрын албанаас мэдээлсэн. За үүнээс бол 69 мянга гаруй иргэд захимаар газар олгох хөтөлбөрт хамрагдсан байгаа юм. Мөн 1200 гаруй иргэд 9 дугаар сараас эхэлсэн иргэдэд газар өмчлүүлэх эзэмшүүлэх 3 сарын аяны хүрээнд бол шинээр газар эзэмших гэрчлэгээ гардаж явсан байна. За энэхүү 3 сарын аяны хүрээнд бол 43 хорооны 3442 нэг талбарт бол газар эзэмшдэг иргэд газраа өмчилж авсан байгаамаа. Тэгвэл улсын хэмжээнд сүүлийн 3 жилд иргэдийн 17.57%, за нийт төрхийн бол 62.54% нь газраа өнгөө өмчилж авсан талаар мэдээлж байна. Тэгвэл 2003 оноос улс орон даяар газар өмчлүүлж эхэлснээс хойш эд хөрөнгийн улсын бүртгэл газар өмчлүүлэх эрхээ бүртгүүлэх иргэдийн тоо бол эрчимтэй өссөөр байгаа. За энэ талаар болоод хөдлөх хөрөнгийн улсын бүртгэлийн талаар эд хөрөнгийн эрхийн бүртгэлийн газрын дарга Батболтой ярилцах гэж байна. Сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргэе. Танд өдрийн мэндийг. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрэн танд маш их баярлалаа. Тэгэхээр эд хөрөнгийн улсын бүртгэлийн газар за өнгөрсөн хугацаанд цаасан архивыг захимжуулах за нэгдсэн архивын системтэй болох за томоохон ажлыг эхлүүлсэн байгаа шүү дээ. Тэгэхээр 2017 оны ер нь голлох ажил юу байсан бэ? За бид 17 онд үндсэндээ 2 том ажлыг бол хийж эхлүүлээд зорилтыг тавьсан. Нэг нь бол хууль эрх зүйн орчноо боловсронгоолох, эдгэрэнгийн эрхийн бүртгэлийн түнтэй холбоотой эдгэрэнгийн бусад эрхлэлийн бүртгэлийн тухай хуулиа шинжсэн найруулгын цэцлэг улсын их хурлд бол өргөмөрсөн байгаа. Хоёр дахь ажил нь бол захимжуулалтын ажил байгаа. Энэ бол Монгол улсын хэмжээнд захимжаагүйс 11 аймаг дэлхийн банкны ухаалаг засаг төслийн хүрээнд захимжуулахаар төлөвлөн 17 оны 10 сарын 23-наас бүх ажлууд хийгдэж эхэлсэн байгаа. Энэ дээр бол Аранга, Баян хонгор, Баян өлгий, Увс, Ховд, Дунд говь, Сэлэнг, Хөвсгөлгсөн аймагуудыг бол үндсэндээ захимжаагүйс 11 аймгийг захимжуулах ажлыг бол эхлүүлсэн. Одоо бол үндсэндээ оны эцэхэд нэг 25 орчим хувьтай явж байна. Бид 18 оны хагас жилгээд үндсэндээ дуусгахад төлөвлөн ажиллаж байгаа. Энэ бол Монгол улсын хэмжээнд байгаа нийт бүртгэлийн маань 20 орчим хувь нь байгаа. Үндсэндээ бол 1997 оноос хойш харуул бид төлөвлөсөн төлөвлөгөөд эдийн засгийн зах зээлийн нийгэм рүү шилжсэн. Төрийн өмч гэж байгаагүй, хувийн өмч гэж байгаагүй. Бөгөөд хувийн төрийн өмч байсан. Тэрнээс хойш өмч хөгжил маань 1991 онд баг хурлаар өмч хөгжлийн тухай хууль маань батлагдсан гарсан. Үүнтэй холбоотойгоор 97 оноос иргэдэд өмчилж исэн орон сууцтай хувьчлалын хууль хийж эхэлсэн. 97 оны анхны бүртгэлүүдийн хувьд бол үндсэндээ дандаа орон сууцны бүртгэл, төрөөс овчилж авсан орон сууцаа өмчлөхөөр бүртгүүлэх эрхийн бүртгэл бол зонхилж байсан. 2003 онд Монгол Улсын иргэн газар өмчлөх хууль батлагдсан гарснаас 2004 оноос газрын өмчлийн бүртгэлүүд бол ихссэн. Мөн адилхан дээрх газар дээрх барилга байгууламжийн бүртгүүлэх эрхүүдийн бүртгэл бол үндсэндээ явж байна. 97 оноос хөгжилж гисэнтэй холбоотойгоор энэ орон сууц өмчлөх эрхийн бүртгэл нь бол үндсэндээ одоо бол 80 орчим хувийн бүртгэгдээд дууссан. Үндсэндээ бол одоо шинээр барьсан барилга байгууламж газар өмчлөх эрхийн бүртгэлийг бол цонхлон бүртгэж байна. 2003 оноос хойш бол газар өмчлүүлэх ажил бол нэлээд ирчимсэнтэй. Тэрнтэй үүнтэй холбоотойгоор газар өмчлүүлэх эрхээ бүртгүүлж байгаа иргэдийн тоо ер нь хэр өсөж байна. Энэ талаарх сонирхолтой тоон баримт юу вэ? 2003 онд Монгол Улсын газар өмчлөлт хууль гарсан. Хамгийн ихний бүртгэл бол 2004 оноос бол бүртгэж эхэлсэн байгаа. 2004 онд төрөөс овчилж авсан газараа бүртгүүлсэн иргэдийн тоо бол 8747 байсан бол 2016 оны байдлаар 39 бараг 40 мянга орчим бүртгэл бол хийгдчихэд байна. Жил ирэх тусам бол тоо үзүүлэлтүүд өссөн дүнтэй бол гарч байгаа. Тэр нь улсын хэмжээнд бүртгүүлж байгаа эд хөрөнгийн дотор үйл хөдлөх хөрөнгийн одоо бүртгэл хэдэн хувийг эзэлдэг вэ? За үйл хөдлөх хөрөнгийн бүртгэл яг хувилах юм бол үндсэндээ 25 орчим хувийг л эзэлж байгаа. Энэ бол үйл хөдлөх хөрөнгийн бүртгэл анхны бүртгэл буюу төрөөс овчсон газараа овчилж авах бүртгэл өөрсдийнхөө эзэмшдэг газар дээр барилга байгууламж бүртгүүлэх энэ эрхийн бүртгэлүүд нь орж байгаа. Яг эд хөрөнгийн бүртгэлийн үйл ажиллагааны үйлчлэгийн төрөл дотор хамгийн их зонхлох байр суурь эзэлдэг бүртгэл нь бол өөрөө барьцааны гэрээ. Биднээс энэ бүртгэл өдөр тутмын үйл ажиллагаанд явуулдаг эрхийн бүртгэл төр барьцааны эрхээ бүртгүүлэх бүртгэл үндсэндээ бидний бүртгэлийн 50 орчим хувийг эзэлдэг. Өмчлөх эрхээ бүртгүүлнэ. Дээрээс нь лавлгаа авна. Тухайн хүн эдийн засгийн эргэлт хөрөнгө оруулахын тулд барьцаанд тавина. Энэтэй холбоотойгоор бүртгэлийн 50 орчим хувийг бол барьцааны эрхийн бүртгэл бол эзэлж байгаа.
Тэгэхээр өнгөрсөн онд за иргэн аж ахуйн нэгжүүдийн бүртгүүлс үйл хөдлөх хөрөнгийн за хэмжээ нэмэгдэжсэн үү? Одоо буурсан өнгөрсөн хугацаагаас харьцуулаад харах юм бол ямар дүнтэй гарсан? За би статистик тав ярил л да. 1997 оноос 2017 он хүртэл үндсэндээ эдгэрэнгийн бүртгэл маань 20 жилийн үргэлжлээд харьцангуй шин залуу бүртгэл дээ. Бүртгэлтэр анх бол 1997 онд 14587 бүртгэлийг хийжсэн бол 17 оны бодлоор 402,000 орчим бүртгэл бол хийгдэж байна. Энэ 16 онтойгоо харьцуулбал 16 онд бол 393,000 бүртгэл хийгдсэн бол 17 онд бол 402,000 болон бүртгэл хийгдсэн. Ер нь статистик үзүүлэлтээр бол жил ирэх тусам өссөн үзүүлэлтээ гарч авдаг. 13 14 онд төр засгаас ипотекийн зээлийг гаргасан. Энэтэй холбоотойгоор үндсэндээ зээл орон сууц худалдаа хууль ажиллагаа маань их өндөр урдастаа өссөн учраас 13 14 оны бүртгэлийн үйл ажиллагаа маань харьцангуй 430,000 орчим бүртгэл бол хийгдэж байсан. Ипотек 15 16 он зогсноор үндсэндээ жоохон буурсуу буюу 370,000 орчим бүртгэл үе бол хийгдэж юм бол бүртгэлүүд хийгдэж явж байна. Гэхдээ статистик олон жилийн дундчаар харахад бол дандаа эдгэрэнгийн бүртгэлийн үйл ажиллагаа бол өссөн дүнтэй явдаг. Тэгэхээр 1997 оноос хойш гэхээр бараг 20 жилийн хугацаа өнгөрсөн байна. Тэгэхээр энэ хугацаанд ер нь за сонирхолтой байж магадгүй асуухад хамгийн том хэмжээтэй ч гэдэм үү те хамгийн өндөр үнэтэй үйл хөдлөх хөрөнгийн бүртгэл юу байсан бэ? Том хэмжээтэй гэж төрөөс өвчсөн том объектын бүртгэлүүд бол үндсэндээ аж ахуйн нэгжийн бүртгэлүүд бол бүгд хийгдсэн. Яг үнийн дөнгүүд бол яг харилцаа адилгаа. Үнэн маань өөрөө зах зээлийн юугаад агаад бол хэлбэлцтэй байдаг. Үнэхээр байрал сайтай зах зээлийн өндөр эрэлттэй компаниуд үйл хөдлөх хөрөнгө бол өндөр үнийн дүнтэй байна. Байршил муутай 3 дугаар байрлалын газар ч юм уу үйл хөдлөх хөрөнгөний байршлууд бол үндсэндээ бага үнийн дүнтэй байдаг бүртгэлтэй тий. Тэгэхээр эд хөрөнгөний бүртгэлийн газрын хувьд эх хонд ямар ажил хийхэд төлөвлөж байгаа вэ? За бид дараа жил үндсэндээ 2 ажлыг бол гол болгонд төлөвлөж байгаа. Үндсэндээ захимжуулалтын ажил хийгдэд дуусгахаар зорьсон энэ 11 аймгийн захимжуулалтын ажлыг бол үндсэндээ бүтэн хийж дуусгах гэж төлөвлөж байгаа. Энэ бол нэгдүгээр том ажил. Энэ Монгол улсын хэмжээнд 11 аймаг захимжуулсаар Монгол улсын хэмжээнд бид бүртгэлийн мэдээлэл нэгдсэн сантай болох юм. Үйл хөдлөх хөрөнгийн бүх мэдээлэл нэгдсэн санг болно. Харин мэдээллийн нэгдсэн сантай болсноор давуу тал нь юу юм бэ гэвэл бид төр засгийн байгууллагуудад бусад байгууллагуудаа мэдээлэл агуулсан. Төр засгийн статистик том мэдээлэлд 100 гарна. Ямар ч орон зайны үйл хамааран мэдээллийг ханаас авч явах боломжууд үүсэж байгаа. Мөн хууль эрх зүйн орчны шинжилгээ батлуулахаар бид бол улсын хурлд хуулийн хаврын барьсан байгаа. Энэ 18 онд л хууль эрх зүйн орчноо батлуулнаа. Тэгэхээр бидэнтэй ярилцсанд маш их баярлалаа. За та бүхэнд баярлалаа. Эд хөрөнгөний эрхийн бүртгэлийн газрын дарга Батболтой ярилцлаа. Харин Дубай хотын удирдлагууд за далдуу модны хэлбэртэй хиймэл арлуулалт дээрээ бол 1.3 тэрбум фунт стерлингийн хөрөнгөөр амралтын газар байгуулахаар төлөвлөж байна. За амралтын газар бол 2 арлыг хамрах бөгөөд за нэг нь бол entertainment, харин нөгөөх нь тансаг зэрэглийн аялал жуулчлалд бол зориулагдахаар байна. Арабын нэгдсэн Эмират улс Дубай хотноо 2001 онд бол далдуу модны хэлбэртэй хиймэл арлуудыг бүтээж 2011 онд за бүтээн байгуулалтын ажил дуусчихсан. Тэгэхээр Дубай эргээс за 4 км-ийн зайд барилгах нийт 300 гаруй жижиг арлууд нь сансраас дэлхийн газрын зурагтай төстэй харагддаг. Тэгвэл бүтээн байгуулалтын ажилд нийт 321 сая куб метр элс, за 31 сая тонн орчим чулуу орсон. Мөн элсний ихэнх хэсгийг бол далайгаас цэвэрлэж авснараа онцлог байгаамаа. Арабын нэгдсэн Эмират улсын нийслэл Абу Даби хотноо бол Эйфелийн цамхагтай дүүцгүүц хэмээн тодорхойлогдсон урлагийн музей нээлттэй хийлээ. За энэ болоод олон улсад хамгийн их анхаарал татсан томоохон бүтээн байгуулалтуудыг тусгай хөтөлбөрийн дараагийн хэсэгт хүлээн аваарай. Хөтөлбөртэй хамт байгаад баярлалаа. Барилгын хөгжлийн төвийн мэдээснээр энэ онд нийт 150 гаруй барилга байгууламжид захиалагчийн техникийн хяналт хийж хүлээн авсан байна. За Улаанбаатар хотын өнгө төрхийг өөрчилсөн шинэ барилга байгууламжуудыг Bloomberg онцолж байна. Монголын хамгийн том номын сан энэ оны 10 дугаар сард ашиглалтад орсон. 16 тэрбум төгрөгийн хөрөнгө зарцуулсан энэхүү оюуны банк нэгэн зэрэг 600 үйлчлүүлэгч хүлээн авах хүчин чадалтай. Хөрөнгө оруулалтын 14 тэрбумыг нь Монгол Улсын их сургууль өөрийн хөрөнгөөр, харин 2 тэрбумыг нь боловсрал, соёл шинжлэх ухаан, спортын яамнаас гаргасан байна. Олон улсын стандартад ойртож утсан барилгын шийдэл бүхий энэхүү номын сангийн барилгын шавыг 2014 онд тавьсан юм а.
Мөн энэ оны 10 дугаар сард Монголын анхны шилэн гүүрэн гарц ашиглалтад орлоо. 3 м зорчих хэсэг бүхий 28 м-ийн урттай ус зайлуулалтыг бүрэн шийдсэн газар хөдлөлтийн 8 бал төсвөртэй энэхүү гүүрийг нийслэлийн төсвөөс 847 сая төгрөгийн хөрөнгөөр барьж байгуулжээ. Харин өнгөрсөн 9 дугаар сард худалдаа үйлчилгээний нэгэн томоохон төв ашиглалтад орсон нь 20 сая $ын хөрөнгө оруулалтаар бассан наадам центр юм. Энэхүү төвд нийтдээ 35 аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байна. Нийт 35,000 орчим метр квадрат талбайтай наадам центр 650 дулаан зогсоолтойгоос гадна талдаа 150 автомашины зогсоолтой. Тус төвийн хажууд бас нэгэн томоохон барилга сүндэрлсэн нь Хаан банк цамхаг. Улаанбаатар хотын ээж зэрэглийн бүсэд орших энэхүү цамхагийг нийтдээ 74 сая $, хөрөнгө оруулалтаар барьж байгуулсныг Хурд групп мэдээлсэн юм а. Цамхагийн урд хэсэгт мөн 7000 м2 ногоон байгууламж барьсан байна. Үнээс гадна Encanto Town төслийн үргэлжлэл болох Encanto Orange Town энэ онд ашиглалтад орлоо. Энэхүү бүтээн байгуулалтад 5 тэрбум орчим төгрөгийн хөрөнгө оруулсан байна. Encanto Orange Town дотоодын барилгын салбарт шинэлэг хандлага бүхий бүтээн байгуулалтыг бий болгож, шилэн фасадтай давхар авто зогсоол барьж байгаа талаар Дээрх компани онцолсон юм. Худалдаа үйлчилгээний чиглэлийн бас нэгэн онцлог барилга бол Солон Молл юм. Нийт 30 орчим аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байгаа энэхүү барилга сэргээгдэх эрчим хүчний зохицуулалттай гэдгээрээ бусдаасаа ялгарч байна. 15,000 м2 талбайтай энэхүү үйлчилгээний төвийг Орчлон Construction 22 тэрбум төгрөгийн хөрөнгөөр барьж байгуулжээ. Үнээс гадна Монголын хамгийн том соёл амралт худалдаа үйлчилгээний цогцлбор болох төлөвлөгөөтэй зайсан хил төслийг үндэслэе. Хотын 2 дахь төв бий болгох зорилготой энэхүү төслийн хүрээнд түүх соёл, угсаатны зүүн музей, уран зургийн галерей, кино театр болон концертын тахимдаа байхаар төлөвлөжээ. Оюуны ундраа группийн хэрэгжүүлж байгаа энэхүү төслийг анх 2008 онд эхэлж байсан. Харин он гармагц Азийн кино театрын сүлжээ Prime Cineplex Mongolia 4DX кино театр үүд хаалгаа нээн гэж мэдээлсэн юм а. Энэ хэсэгт олон улс дахь үйл хөдлөх хөрөнгийн онцлог мэдээлэл юу байгааг томилон өргөе. Юун түрүүнд 2017 онд үйл хөдлөх хөрөнгийн зах зээлд анхаарал татсан онцлог барилгуудын талаарх мэдээллийг хүргье. Энэ талаар анх баяртай ярилцъя. Өдрийн мэнд анх баяраа. Нью-Йорк дахь дэлхийн хамгийн өндөр орон сууцны барилга хамгийн өндөр үнийн дүнтэй борлуулалтаа хийсэн. За энэ талаарх мэдээллийг хүргэхгүй юу? Тэгэхээр өндрөөрөө Америкийн эцсийн улсад 3 дугаарт, Нью-Йоркт бол 2 дугаарт ордог Park Avenue-д за хятадын худалдаа авагч бол $91.1 сая $-аар 3 байр авсан байна. За энэ цамхагт хийгдэж байгаа хамгийн өндөр үнийн үнэтэй худалдаа авалт гэсэн үг юм. Тэгэхээр 85 давхар буюу 426 м өндөр энэхүү барилга нь 2016 онд ашиглалтад орсон. За 8 дугаар давхарт байрлах пентхаус нь $60.9 сая $-аар зарагдаж байсан юм а. Хамгийн анхны борлуулалт нь 2016 оны 1-р сард $18.1 сая $-аар хийгдэж байсан. За Америкийн эцсийн улсад түнчлэн 4-р сард Steve Jobs театрын шинэ танхим Apple Park нээлттэйсэн. За мөнгөлөг дээвэртэй 6 м өндөр шилэн фасад бүхий энэ байгууламж нь за газраас доош 4 давхар за энгийн шатнаас гадна тусгайлан хийсэн эргэлдэг цахилгаан шаттай тул за зочдын орох гарах хаалга нэг байхч за цахилгаан шат эргэх тоолонд хөссөн давхар руугаа гарах боломжтой. За өрмөц шийдэлтэй гэдгээрээ онцлог болжээ. За 1,000 хүн хүлээж авах хүчин чадалтай энэ танхимын суудлыг арьсан бүрээсээр чимэглэж за тогтчуулахад бол нэг суудал тутамд $14,000 зарцуулсан гэсэн мэдээллийг ойрын их сурвалжууд өгсөн юм а. Тэгвэл анхаа Азид томоохон онцлог барилгууд нээлттэйсний нэг нь бол 1.2 сая ширхэг ном багтаах дизайны өрмөц шийдэлтэй номын сан байсан шүү дээ. Тэгэхээр энэ талаар өөр онцлог зүйл байгаа бол мэдээлэл хүргэхгүй юу? Тэгэхээр Хятадын Тянжин хотын Бинхай дүүрэгт өнгөрсөн сард бол 5 давхар номын сангийн барилга ашиглалтад орсон байгаа. 33,700 м2 талбай бүхий энэ номын сан нь за Хятадын хамгийн үзэмж сайтай номын сангуудын нэг тооцогдож байгаа юм. За өнгөрсөн 9 дугаар сард Хятадын хамгийн өрмөц дизайнтай Лиюан Бук Хаус номын сан барилгын материал за шаардлага хангаагүйгээс үйл ажиллагаанд зогссон юм а. За үүнээс гадна 10 дугаар сард Арабын нэгдсэн Эмират улсын нийслэл Абу Даби хотноо за Эйфелийн цамхагтай дүүцэх урлагийн музей нээлтүүлсэн. Louvre Abu Dhabi нэртэй энэхүү музейг Абу Даби хотын захиргаа Францын засгийн газар хамтарч $600 сая $-аар байгуулсан юм. За Абу Даби хотын захиргаа нэмж $252 сая $-ын хөрөнгө оруулалтыг хийсэн байна. Цаашлаад урлагийн бүтээл солилцох, үзэсгэлэн зохион байгуулах зэргээр дахиад $750 орчим сая $-ын хөрөнгө оруулалт хийгдэх хүлээлттэй байгаамаа. За нийтдээ 24,000 м2 талбайтай Абу Даби Louvre музей нь Арабын хойг дахь хамгийн том урлагийн музейд тооцогдож байгаагаараа хамгийн их анхаарал татаж байна. Баярлалаа анхаа. Тэгвэл өмнөд хөршийн зах зээлд түрээсийн байрны бизнес эрчимжих төлөвтэй байгаа. За Хонконгт анхлан үйл хөдлөх хөрөнгө худалдаа авагчдад бол хөнгөлөлт үзүүлэх болсон салбарын өсөлтийг эрчимжүүлэх хүлээлттэй байна. За энэхүү таатай төлөв нь Азийн барилгын компаниудад бол
2018 он бизнесээ дэлгэх боломж олгоно. Тэгвэл Хонконг, Сингапурт орон сууцны үн өндөр байгаа нь бол нэмэлт бүтээн байгуулалт хийгээд төлөх бол за Хятадд салбарын өрсөлдөөн улам ширүүсэх төлөвтэй байгаа. За тодорхойлох юм бол Хонконгт орон сууцны дундаж үн 2017 онд 11% өссөн төдийгүй за оны эхний 10 сард бол 16,000 орчим орон сууц борлуулагдсан байна. Харин энэ онд эрчимтэй үйл ажиллагаа явуулсан өмнөд хөршийн Evergrande компанийн хувьцааны ханш бол 500% өсөлт үзүүлсэн. За эх онд ч мөн үргэлжлэн өсөх төлөвтэй байгаа юм байна. Тэгвэл түншлээ харьцангуй хөгжил доогуур хотууд төвлөрсөн за барилгын компаниудын үнэлгээ дээшилсэн. Тэгвэл Хятадын үйл хөдлөх хөрөнгийн салбарын компаниудын өсөлтийг бол бусад бүсүүдтэй харьцуулахад хол илүү байгаа. За үүнээс гадна шинээр барьж байгаа орон сууцнд эзлэх түрээсийн зориулалтаа барилгын тоо бол өсөх төлөвтэй байна. Тухайлх юм бол эх жилүүдэд Шанхайд баригдах барилгуудын 40% нь бол түрээсийн зориулалтаар ашиглагдах төлөвтэй байгаа бол за Бээжинд 30% орчимд хэд бизэг тооцоо гарчээ. Харин Сингапурт орон сууцны үн иргэн сэргснээр эх онд гадны хөрөнгө оруулалтыг ихээр татна гэж шинжээчид бол үзэж байгаа. За учир нь Сингапурын орон сууцны үнийг за Аз намхан далайн бусад томоохон хотуудынхтай харьцуулахад доогуур түвшинд байгаа. За үүнд ирэх баригчдаас үнийг доктортой түвшинд барих хатуу бодлого баримтлсан орон сууцны нэгдсэн системтэй болсноор голлох нөлөөг үзүүлсэн байна. Тэгвэл орон сууцны дундаж үн нь 2013 оны эцээс хойш 7% буурсан бол за Хонконгт 37%, Бээжинд 39%, харин Сидней хотод 47% тус өсөжээ. Bloomberg-ийн тусгай хөтөлбөртэй хамт байсан танд баярлалаа.